Улсын засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 12-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол улсын 2024 оны жишээн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай үндэсний баялагын сангийн 2024 оны жишээн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн 2 дахь хэлэлцүүлгийг 2024 оны 8 дугаар сарын 22-ны өдөр төсвийн байнгын ороор хэлэлцэж олонхийн дэмжлэг авсан саналд Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 71-р зүйлийн 71-7-2, 71-7-3, 71-13 заасан шаардлагыг хангасан хэсэг талаар дүн шинжилгээ хийж дараах дүгнэлтийг танилцуулж байна. Төсвийн тодтоглолын төслийн 2-р хэлэлцүүлгийн явцад шинээр болон санхүүжигтэн нэмэгдүүлэх 21 төсөл арга хэмжээнд 2024 онд санхүүжигтэн 30 тэрбумд 741.1 сая төгрөгөөр хот байгуулалт барилга орон сууцчлалтын сайдын төсвийн багц эргэн төлөвлөгдөх нөхцөлтэйгээр орон сууцны санхүүжилтийн зорилтоор олгох санхүүжилтийг 34 тэрбум 500 сая төгрөгөөр тус тус нэмэгдүүлэх саналууд дэмжигдсэн. Тодорхой төсөл хөтөлбөр арга хэмжээний зардлыг нэмэгдүүлэхээр бол бусад төсөл хөтөлбөр арга хэмжээний зардлыг мөн хэмжээгээр бууруулах зарчмыг баримтлан төсвийн төслийн 2 дугаар хавсралтаас нийт 31 тэрбум 314.7 сая төгрөгийн төсөв төртөгтэй 2024 он санхүүжилт өмнө 13 тэрбум 907.4 сая төгрөгийн дүнтэй 2 төслөөр хэмжээг хасах мөн хөрөнгө оруулалтын 5 төслөөр хэмжээний 2024 онд санхүүжилт өнг 16 тэрбум 833.7 сая төгрөгөөр сангийн сайдын төсвийн багцын эргэн төлөвлөгдөх нөхцөлтэйгээр олгох санхүүжилтийг 34 тэрбум 500 сая төгрөгөөр тус тус бууруулах зохицуулалтын саналууд гарч дэмжигдсэн. Төсвийн тухай дэмжигдсэн төсвийн тухай хуулийн 6-р зүйлийн 6.2-ын 6-гийн А заасан зарчимд нийцэж төсвийн нийт зардал ба цэвэр зээлийн дүнг нэмэгдүүлэхгүй байх нөхцөлийг хангасан байна. Хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний нийт саналыг гаргахтаа төсвийн тухай хуулийн 29-р зүйлийн 29.3-1-ээс 29.3-5 заасан зарчимд нийцүүлсэн байна. Төсвийн байнгын орооны төсвийн тодтоглолын төслийн 2-р хэлэлцүүлгийн үеэр олонхийн дэмжлэг авсан саналууд нь засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн төслийн зарлагын болон алдагдлыг нэмэгдүүлэхгүй байх. Улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 71-р зүйлийн 71-7-2, 71-7-3 заасан шаардлагыг хангасан гэж үзэж байна. Анхаарал хандуулсан баярлалаа. Зөв ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя.